Улсын хурлын дарга, эрхэм гишүүдээ. Монгол улсын хурлын гишүүн Булган Туяа ган хоёг өнөр болор. Ануучин нарын гишүүд 2021 оны 6 сарын 21-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2021 оны 10 сарын 6-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Одоогийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа хөрөнгө оруулалтын тухай хуульд гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж байгуулахад тодорхой шалгуурыг тусгасан байдаг. Гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжийг 25-аас доошгүй хувийг гадаадын компани эзэмсэн байх ба 100 мянган Америк долллараас доошгүй хөрөнгө оруулалт хийсэн байхаар заасан байна. Энэхүү хөрөнгийн босгох нь гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж байгуулахад шаардлагагүй бөгөөд харин тухайн хөрөнгө оруулагч болон түүний гэр бүл нь Монгол улсад байн оршин суух виз хүсэх тохиолдолд Монгол улсад оруулах хөрөнгө оруулалтын хэмжээ нь 50 мянган Америк долллараас доошгүй байхаар тусгах нь зүйтэй гэж хууль санаачлагч үзжээ. Тус байнгын хорооны хурлаанаар төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Чин Зөрг хуулийн төслийг зарчмын хувь дэмжиж, зах зээлийг хамгаалах бодлого барьж, хөрөнгө оруулалтын хэмжээг ялгууртай тогтоох, уг асуудлыг цаашаад боловсруулахгүй болох чиглэлээр ажлын хэсгийн түвшинд тодорхой ярилцах, улсын хурлын гишүүн Цэрэн Пунцаг гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжиж, урамшуулах, баталгаа гаргах, улсын хурлын гишүүн Даваасрын Монгол улсад шаардлагатай байгаа салбарт хөрөнгө оруулалтыг татах, одоогийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа гадаадын хөрөнгө оруулалттай бос оролтын босгыг хэвээр үлдээх. Улсын хурлын гишүүн Аюур Сайхан төслийг хэлэлцүүлэх бэлтгэх ажлын хэсгийг байгуулж, гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулалтыг дахин нэгтгэлж, шаардлагатай бол холбогдох байнгын хороогоор хэлэлцүүлэх. Улсын хурлын гишүүн Оюун Чимэг гадаадын хөрөнгө оруулалтын босгыг шууд тэглэхгүйгээр тодорхой хэмжээ тавих. Хөрөнгө оруулалтаас гадна дотоодын аж ахуй нэгж ажиллах хүч хүний нөөцөө чадваржуулахад анхаарах. Улсын хурлын гишүүн Баттөмөр Монгол улсын хөгжлийн загварын нэг хэсэг болох гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих, хэлэлцүүлгийн явцад сайжруулах, хөрөнгө оруулалтад тавигдчих байгаа шаардлага хязгаарлалтыг дахин нэгтлэх. Улсын хурлын гишүүн Батэрдэн хэлэлцэж байгаа төслийг дэмжиж, эдийн засгийн тэлэлт, дотоодын нийт бүтээгдэхүүнийг өсгөх асуудлыг зохицоор нь харж ажиллах хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Булган Туяа эдийн засгийн өсөлт, гадаадын хөрөнгө оруулалтыг буурахад олон төрлийн зөвшөөрөл тавигдах шаардлага нөлөөж байгааг анхаарах гэсэн сандыг гаргасан болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дээрх хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж, улсын хурлын чуулганы нэгэн хурлаанаар хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.